байгууллагууд сонгууль үйл явцыг ажиглах хүндлэнгийн дүгнэлт хийхээр ажиллаж байгаа. Тэд Монгол Ардын нам, Ардчилсан нам, Монгол Ардын хувьсгалт намуудыг сонгож, тэдний сонгуультай хідэн дүүрэг хэрэглэж байгаа тухай ухуулагчдаа хідээр цалинжуулж байгааг их мэдчлэн наад захын мэдээлэл авахыг хүсгэд бүгдээрээ эрс татгалцсан байна. Энэ нь манай намуудын санхүүжилтэнд нуух юм ихтэй аюултай мөнгөнд эргэлдэж байдгийн нэг нотлохоо боллоо. Анзаарэгдэж харагдаж байгаа зүйл нь юу агаа гэхээр эвтэд болгоомжилсан байдалтай мэдээлэл нуусан байдалтай иргэдэд одоо энэ мэдээллийг хаалттай байлгаж байгаа тийм байдлууд бол ажиглагдж байна. Дээрэс нь бид нар ухуулах байруудаар яваад нэр дэвшигчдийн хийж байгаа уулзалт янз бүрийн арга хэмжээнүүдэд оролцох мэдээллийг хайхад бас энэ мэдээлэл хаалттай байдаг. Яаж сонгогчдод энэ мэдээлэл хүрч байгаа нь тодорхой бос бөгөөд дам сургаар сонсоход бол оройн цагаар гэрээр мэдээлэл тараадаг эсвэл утсаар мэдэгддэг гэсэн ийм ажиглагчдийн дүгнэлтүүд бол орж ирж байна. Сонгуулийн тухай хуулиар бол бүх намууд одоо хідэн төгрөгний хандвыг хин гэдэг хүн ямар аж ахуй нэгжүүдээс авсан түүнийгэ хэдийн юунд хэрэглсэн бэ гэдгээ ил тодор тусгай вебсайтаар мэдээлээд явж байх хэвээр. Гэсэн ч хэрвээ ингэж мэдээлэхгүй байлаа гэд ямар нэг хариуцлага хүлээлгэнэ гэдэг. Тэ данса ил тод байлгана гэж хэлсэн боловч данс битгий хэл одоо арга хэмжээ хаана болох гэж байгаа гэдэг мэдээлэл штабын бүрэлдэхүүний мэдээллийг хүртэл өхөөс татгалзаж байна өнөөдрийн байдлаар. Сонгуулийн үйлийг зөрчиж байна гэж үзэж байна тийм. Биднэрт улс төрийн намуудын мөнгөний авдрал өнгийх маш том шаардлагууд байгаа. Яагаад гэх юм бол улс төрчид өнөөдөр хинээс мөнгө авч байна, эргээд маргааш тэрнийхээ төлөө ажилладаг систем Монголд үйлчилж байгаа. Тийм учраас намууд сонгуулийн санхүүжилтээ хаанаас босгосон, за эргээд энэ мөнгөө юу юунд зарцуулж байгаа юм бэ гэдэг мэдээлэлээ ил тод болгохыг иргэний нийгмийн шаардаж байна. Энэ шаардлагыг сонгогч та бүхнийг ч гэсэн бас тавихыг тэд уриалж байгаа юм.